Замцано би санхүүдийн цэгийн сургуулийн 50-ны Азийн их сургуультай хамтарсан хөтөлбөрийн 2019 оны төгсөгч энх хөлсөн. Миний хувьд 2015 онд санхүүдийн цэгийн сургуулиас жил бүр зохион байгуулдаг математик англи хэлний олимпиадад тэргүүлж санхүүдийн цэгийн сургуулийн 50-ны Азийн сургуультай хамтарсан 2-2 хөтөлбөрийг сонгон суралцсан юм. Миний 2 жилдээ их орондоо Монголынхаа чадварлаг багш нараар үндсэн суурь ойлголтын хичээлүүдэд заалгаж, дараагийн 2 жилдээ 50-ны Азийн сургуульд англи хэл дээр хичээлүүдэд үзэн хоссон дипломтой төгсөх боломжтой. 50-ны Азийн их сургууль нь шинэхэн боловч 50-нд хамгийн хурдтай хөгжиж буй сургуулиудын нэг юм. Бидэнд нэгтлэн бодох бүртгэл болон санхүү менежментийн хичээлүүдийг заах багш нар маань бүгд доктор, профессорын зэрэгтэй үе үеийн Монголын оюутнуудад эрдэм мэдлэгээсээ хуваалцаж, зааж, зөвлөж ирсэн туршлагатай багш нар байдаг. Хичээл яаж уугар чөлөөт цаг маш их гардаг учраас энэхүү завшааныг ашиглан хятад хэлийг орчинд нь суралцах, бие даан асуудлын шийдвэрлэлд сурах, олон улсын мэргэжсэн санхүүгийн шинжээчийн CFA шалгалтад бэлдэх зэрэг олон олон давуу талууд боломжууд бидэнд нээгддэг. Санхүүдийн цэгийн их сургуульд 2 жил сурсныхаа дараа paper-based TOEFL буюу ITP TOEFL-ийн 550 оноо аван мөн визний ярилцсандаа амжилттай орсноор 50-ны Азийн их сургуульд элсэх бүрэн боломжтой болдог. 50-ны Азийн их сургуульд бүх хичээл англи хэл дээр явагддаг боловч өөрийнхөө хүсэл зорилгоор хэрэглээний хятад хэлийг орчинд нь бүрэн төвс эзэмших боломж бүрэн нээлттэй байдаг. Миний хувьд 50-ны Азийн сургуульд суралцах хугацаанд амжилт гаргаж, үүсгэн байгуулагчийн нэрмжит хүндэт төгсөгчийн шагналыг 50-ны Азийн сургуулиас хамгийн анх удаа гадаад оюутнд гард олсон миний бие Монгол оюутнд тусандаа маш их бахархалтай байдаг. Олон үндэстэнтэй хамт суралцахын хамгийн том давуу тал нь тэдгээрийн соёл иргэншилтэй танилцж, мөн өөрийн Монголын соёлыг тэдэнд таниулах нь хамгийн сонирхолтой бас чухал зүйл гэдэгт би итгэдэг. Таны Азийн их сургуульд 2 жил суралцах хугацаанд бид академик англи хэлийг санхүүгийн мэрэгжилсэн үг хэллэгүүдийг бүгдийг мэрэгжлийн түвшинд судалдаг бөгөөд төгсөх жилдээ бид англи хэл дээр диплом бичдэг. Тайван улс нь дэлхийн санхүүдийн цэгийн хурдтай хөгжиж буй орнуудын нэг бөгөөд сургалтынхаа агуулга болон системд энэхүү шин чанараа бүрэн шингээж өгсөн байдаг. Азийн их сургууль суралцах хугацаанд 50-ны түүх, ёс заншилтай танилцсан багш нарын удирдлагын доор бүлгийн аялал хийж, мөн хуваараа үзээгүй газруудаа үзэж, маш олон зүйлийг таньж мэдэх бүрэн боломжтой байдаг. 50-ны Азийн их сургууль суралцах хугацаанд ямар ч оюутанд жилд 1-2 удаа $50,000 хэмжээтэй тэнцэх сургалтын тэтгэлэг өөрсдийн сургалтын хандлага, хичээлийн явц болон дүнгээс шалтгаалan авах боломжтой байдаг нь маш том давуу тал юм. Та бүхний мөн санхүүдийн цэгийн энэхүү хөтөлбөрийг сонгон суралцаж бидэнтэй нэг дээрэ гэж уриалж байна.